Мегмар төлөөлөгч. Асуулт асууя, мегмар төлөөлөгч. За нийслэлчүүддээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд юун төрөнд бас энэ тэзүүг маш богино хугацаанд наривчилсан тооцоололтойгоор ажиллахад оролцсон нийслэлийн засаг даргын тамгын газар, за тэгээд төслийн нэгж, за мөн одоо тэзүү боловсруулж байгаа мэрэгжлийн багт бас талархал илэрхийлье. За би нэг хэдхэн 3 зүйлийг тодруулъя. За хоёр нь бол төсөл энэ тэзүү боловсруулсан доохо инженеринг компани эдийн засгийн тооцоол дээр ажилласан хүмүүсээс асууя. Та бүхэн орчуулган дээр нь дэм болоор шуурхай ажиллаад өгөөрэй. За нөгөө асуулт нь бол төслийн нэгжээс асууя. За нэгдүгээрт энэ төвжирлийг бууруулах, төвлөрлийг сааруулахын тулд их багтаамжийн нийтийн тээврийг нийслэл хотод олноор бий болгож энэ төвжирлийг сааруулах энэ бодлогын хүрээнд хийгдэж байгаа энэ одоо метро, Улаанбаатар метро төсөл маань эдийн засгийн хувьд ашигтай төсөл мөн үү? Энийг маш ойлгомжтойгоор хэлж өгөөч. Хоёрдугаарт бидэнд бас эргэн төлөлт байгаа 2 сая доллар гэдэг бол нийслэлийн төсвөөс багтсан тоо. За нийслэлийн төсвүүдээр тавьсан тоо ч гэсэн бидэнд бас маш өндөр тоо. Тийм учраас эргэн төлөлтийг ямар хугацаанд төлөвлөж төлөхийг санал болгож байгааг хэлж өгөөч. За мөн хүлээгдэж буй эрсдлүүд, за бид дандаа өнөөгийн нөхцөл байдалтайгаа байхгүй. За гэхдээ сая төслийн нэгжийнхэн эрсдэл ер нь байхгүй юм шиг их сайхан амархан метро барьчих юм шиг тайлбарлаж байна. Бас арай ингэж ярьж болохгүй. За энэ өөрөө байгаль орчин, нийгэм, эдийн засгийн маш одоо олон талаас нь тооцоолж үзэх чухал төсөл учраас хүлээгдэж буй ялангуяа эдийн засгийн эрсдэл нь бидэнд юу байгааг их энгийн ойлгомжтойгоор иргэдэд тайлбарлаач гэж. Яагаад тэгэхээр би өчигдөр бүлгийн хурал дээр за мөн сая нүүдэнд тэзүү бүхэлдэнд дэлгэсэн байсан учраас нарийн асуусан. Гэхдээ иргэдэд ойлгомжтойгоор за төслийн нэгжээс 85% гадаад зээл байгаа. За энэ дээр ямар саналууд байгаа вэ? За хамгийн гол зүйл бол нийслэл хот метротой болохын тулд хотын удирдлагууд маш хичээж ингээ багаараа ажиллаж байгаа. Гэхдээ энэ бол улсын хурал, засгийн газрын хүчтэй дэмжлэгийн дор явах ёстой. За Монгол улсын төсөв бол улсын нэгдсэн төсвийн бодлоготой. Тэгэхээр энэ гадаад зээлээ засаг дээр мэдээж танилцуулах бах, аль болох дэмжлэг аваасаа баталгаа нь гаднаас гэж өчигдөр надад хэлсэн. Тэгэхээр энийг засгийн газар, эдийн засаг хөгжлийн яам, сангийн яам ойлгож дэмжиж л энэ төсөл явна. Хэрвээ болохгүй талаас нь харуул бас амаргүй. Тийм учраас энэ одоо засгийн газар, эдийн засаг хөгжлийн яам, сангийн яамдуудтайгаа хэр зэрэг ойр ажиллаж байгаа бэ? Урдчилсан байдлаар ойлголт, нөлөөллийн эдийн засгийн тооцоолоо танилцуулсан уулзалт, хилцүүлэг, мэтгэлцээнүүдийг хийсэн үү гэсэн энэ 3 асуултанд хариулт өгье. Баярлалаа. Амжилт хүсье та бүхэнд. За техник эдийн засгийн үндэслэл боловсруулсан менежментийн зөвлөх багаас хариулъя. Зөвлөх багаас. За орчуулагчийн микрофоныг бас нээж өгөөрэй. өөрийгөө сайхан танилцуулаад. 소개 먼저 해주시죠. 예, 연구원으로 참여하고 있는 김영래라고 합니다. 반갑습니다. 자, 선배님, энэ төсөл дээр эдийн засгийн тооцооллыг хийсэн 김영래 гэж хүн байна. 경제성에 대해서 간단하게 설명드리겠습니다. 자, эдийн засгийн талаас нь та бүхэн тайлбар해요. 일단 이 사업은 메트로 사업은 그 도시 국민의 그러니까 울란바토르 시민의 편의를 증진하는 인프라 사업입니다. За энэхүү метро төсөл маань болохоор Улаанбаатарын хотын иргэдийн маань ерөнхийдөө 5 тухтай эрүүл орчинд 5 тухтай үйлчлүүлэх энэ нөхцөлийг бүрдүүлэхээр хэрэгжүүлж байгаа төсөл. 그래서 경제성이라 함도 투자 대비
이 사업으로 인해서 얼마나 많은 도시 울란바토르 시민의 편의성이 증진했는지를 측정하는 것입니다. За тэгэхээр энэхүү төсөл маань ерөнхийдөө хөрөнгө оруулалтаас гадна өөрөө энэ Улаанбаатар хотын нийслэлчүүд маань хэрхэн одоо үр ашиг өгж байгаа вэ гэдэг талаасаа бас илүү харах ёстой. 저희 연구진들은 이 도시 개발로 인한 편익들을 측정해서 재무적으로 돈으로 환산을 했습니다. За тэгэхээр манай судалгааны баг бол ерөнхийдөө энэхүү иргэдэд өгж байгаа нийслэлчүүдэд өгж байгаа энэ үр ашигын тооцооллыг гаргаад үүнийгээ ерөнхийдөө мөнгөн дүн болгож ерөнхийдөө бид нар гаргаж ирж байгаа. 많은 사람들이 교통체증 때문에 엄청나게 기름값을 많이 소비하고 있습니다. За тэгээ маш энгийнээр тайлбарлах юм бол энэ Улаанбаатар хотын нийслэлд автозамын хөдөлгөөнд оролцож байгаа иргэд маань автозам дээр маш их хэмжээний энэ түлшний зарцуулалтыг алдагдуулж байгаа. 두 번째는 사람들이 거기서 많은 시간을 소비해서 경제적으로 일할 수 있는 시간이 줄어드는 것도 역시 편익으로 저희가 측정했습니다. За тэгэхээр бас тухайн зам дээр бөглөрөөд цаг хугацаагаа алдаад ажил хийх ёстой хугацаагаа зам дээр өнгөрүүлж байгаа энэ хугацааг бас бид нар мөнгөн дүн шилжүүлж ерөөхдөө илэрхийлж гаргаж ирж байгаа. 세 번째는 자동차 이용을 줄이면서 나올 수 있는 환경적인 편익, 이산화탄소 배출을 줄이는 그런 환경적인 편익도 추정했습니다. За мөн дээрээс нь автомашины ерөөхдөө утаанаас гарч байгаа энэ цаг ур байгаль орчинд үзүүлж байгаа энэ бас хохирлыг бас мөнгөн дүн болгож 네 번째는 교통사고로 인한 그 편익도 추정했습니다. 교통사고의 감소로 인한 편익도 추정했습니다. За мөн дээрээс нь автозамын ослоос үүдж байгаа бас энэ мөнгөн дүнг бас тодорхойлж илэрхийлж байгаа зардлыг 여기에 재무적인 수익도 당연히 포함했습니다. За үүн дээр мөн санхүүгийн бас тооцоол хийгдсэн. 이런 도시 인프라의 목적을 달성하기 위한 편익이 그 비용보다 크다라는 것이 저희 연구진의 결론이고 그것이 11년 이후에 이 울란바토르 시민에게 큰 편익을 제공하는 것입니다. За тэгэхээр энэ бүх судалгааг хийсний үндсэн дээр ерөнхийдөө 11 жилийн дараа гэхэд бол нийслэл Улаанбаатарчуудад энэ бүх тооцооллын үндсэн дээр илүү мөнгөн зардлаасаа илүү нийгэм талаасаа маш их үр ашигтай байна гэдэг тооцоолол 그래서 гарсан. 단순하게 수익을 창출하는 수익 사업이 아니고 아까 말씀드렸듯이 도시의 인프라를 개선함으로써 울란바토르 시민에게 돌아가는 그 편익을 추정해서 경제성이 있다고 저희가 판단하고 있습니다. За тэгэхээр энэ Улаанбаатар метро төсөл маань болохоор зөвхөн хөрөнгө санхүүгийн талаасаа харах биш, нийслэл Улаанбаатарчуудын тав тухтай нийслэлийн бас энэ дэд бүтцийг шийдэх гол чухал ийм төсөл байгаа гэдгийг та бүхэнд бас хэлмээр байна. За баярлалаа. За нэмэлт тайлбар мөнх талаа. За төлөөлөгч 2 дугаар асуултанд төслийн нэгжээс хариулъя. За 85% яг ямар саналууд байгаа вэ гэж байгаа. Энэ дээр бол бид хэдийн нөгөө A variant гэж явж байгаа нь болохоор олон улсын өндөр хөгжилтэй орнуудын экспорт кредитийн агентлагууд гэж байдаг. Энэ нь болохоор одоо өөрсдийнхөө тухайн улсынхаа экспортыг тодорхой хэмжээнд дэмжих зорилгоор хамтран төслийг хэрэгжүүлэх улстай том хэмжээний санхүүгийн зээлийн баталгааг нь гаргаж өгч өндөр хөгжилтэй орны санхүүгийн баталгааг гаргаж өгсөн учраас бид хэд маш одоо бага хүүтэй урт хугацааны ийм зээл авах боломж бүрддэг. За одоо миний өмнө өнгөрсөн жилийн үдид ажиллаж исэн Египт улсын жишээ нь Кайро хотод монорейлийн төслийг яг ийм санхүүгийн схемээр амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. Мөн Турк улсад жишээ нь 3 хурдны галтыг нэгдсэн бас ийм схемээр явж байгаа. За ерөнхийдөө бол төсөл хэрэгжээд одоо ашиглалтанд орсноос нь хойш 15 жил хүртэлх хугацаатай тодорхой хэмжээний бага хувийн хүүтэй ийм зээлийн боломжууд байгаа. За иймэрхүү саналыг бид Английн засгийн газрын харийн агентлаг болон Франц, Итали болон бусад өндөр хөгжилтэй орнуудын бас ийм агентлагуудтай одоо тодорхой хэмжээний санал аваад солилцоод хилцээр хийгдээд явж байна. За мэгмар төлөөлөгч хэлсэн засгийн газартай хэр ажиллаж байгаа вэ гэд бид эндээс иргэдийн урлагийн тогтоолын төсөл дэмжигдсэн тухай одоо дэмжигдвэл дараагийн шатанд засгийн газар руу одоо энэ төслөө танилцуулж бас засгийн газар их хурлын хэмжээнд энэ зээлийн асуудал дараагийн шатны бас төслийн хэрэгжүүлэлтийн шатандаа гарч ажиллах төлөвлөгөөтэй байгаа. За тэрний
одоо суурь бэлтгэл ажил гэж ойлгож болно. За 2025 оныг нийслэлийн бүтээн байгуулалтыг одоо дэмжигчид болгож засгийн газраас бас зарласантай холбогдуулан хагас өдөр болгоны шуурхай штаб дээр тодорхой хэмжээний бид төслийнхөө явцыг танилцуулаад ойлголцоод явж байгаа. За мөн өнгөрсөн 7 оны засгийн газрын хуралдаанаас энэ одоо зээлийн кредитийн агентлагтай хилцээр хийх одоо сайднараар ахлуулсан сангийн яам бол эдийн засгийн яамны сайднараар бас ахлуулсан ажлын хэсэг тодорхой хэмжээнд байгуулагдах одоо энэ ажил хийгдээд бас явж байгаа. За тэгэхээр дараагийн шатандаа гарахаар бид илүү засгийн газрын хэмжээнд одоо гадаад улсуудтайгаа хилцээрээ сайднарын түвшинд хийх баха гэдэг төлөвлөгөөтэй ажиллаж байна. Баярлалаа.